Бадарсан. Өө, хот руу дөнгөж орж ирэнгүүтээ машиныхаа хамаг бичиг баримтыг хураалгачихлаа. Гөө би яагаад ч би зөв зүгээр явж ирсэн. Чи яг дүрмээрээ ингээд явж ирсэн нэг цагдаа гарч ирээд тэгээд хураацсан. Аа, Бата гэнэ үү? Яс Бата гэдэг нэг хөгийн юм байж тань. Оо, чи танд юм уу? Оо, за тэг. А, энд явж гэн. За, би яриад байх. Битгий ардаас дагаад бай заяа. Хөөе, энэ Төрөө. Аа. Ямар Төрөө? Чамтай хамт ажилладаг Төрөө. Тий, нүдээ. Тэр яри гинэ. Чи яах гээд байгаа юм бэ? Ажил хийж байхад битгий салаа болоод бай заяа. Янз янзын хүнээр яриулаад ах юм. Та нар битгий ардаас дагаад яасан ядаргаатай. А, байна. За. Чамд өгөөд гинэ хөөе. Битгий ардаас дагаад бай. Чамд өгөөд гэж шүү дээ. Чи зүгээр ярьчих та, чамтай. Чи яах гээд байгаа юм бэ чи? Чамтай ярья гэсэн юм а өөрөө. Ярихгүй за. Чи яасан их олон хүн танд чи? Чи битгий миний ажил салаа болоод бай заяа. Чи ямар дүрэм зөрчсөнөө мэдж байгаа биз дээ чи? Чи бүхэл бүтэн хараа явган хүний явдаг зам дээгүүр машинтайгаа явдаг чи яаж байгаа? Хажуу талд нэлээхэн зам байсаар байхад. Үгүй, тэр машин зам дээр чинь баахан явган хүмүүс бужигнаал яваад байсан шүү дээ. Үгүй, тэгэхээр нь би машинтай улсууд нь явган хүний замаар явах юм байна гэж тэгэл явж исэн байхгүй. Чи доромжлоод байна уу юу? Тэнд чи зөнгөж клипний зураг авчаад дуусчихсан. За, чи жоохон хүлээж байгаад л явчих байсан шүү дээ. Тэр чинь би яаж мэдхэв дээ. Нэг өглөө босоод ирэхээр л энэ Улаанбаатар хотын чинь хамаг уулзвар замыг хаагаад урсгал мурсгалын сөрүүлээд давхиулаад явдаг. Тэгээд өнөөдөр би босч ирээд харсан, тэгээд машин зам дээр нь явган хүмүүс яваад байхаар аа, өнөөдөр машинтай улсууд нь явган хүний замаар явах юм байна гээд тэгээд нэг юм ойлгож аваад явж исэн чинь чи гарч ирээд. За, уучлаарай, та ямар ч зөрчил гаргасан заяа. Маргааш өглөө 9 цагт дүүрэг дээр ир за. Би өглөө эрт юманд явах юм аа. Чи миний бичиг баримтыг өгчих л дээ. Би тэрнээс Үгүй, үгүй, үгүй заяа. Чи зүгээр маргааш өглөө ир заяа. Яв. Би өглөө эрт явахгүй яасан ядаргаатай би 9 цагт очно шүү дээ. Яв, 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 яв. Яв. Чи арай дэндэж байгаа юм шүү. Аа? Бүхэл бүтэн микро дотор чи 25 хүн жигдэг чи яаж байгаа? Ардаа 8 л гээд 8 л. Юу гэж ардаа 8 хүн багтчих юм бэ чи? Тэр микро чи наашаа захын иргэдэг эргэвүүгүй бол хаалга онгоогоод 3 хүн бүл түсрэл унж шít. Харин яг эргүүлэг таарад тэгээд. Юу эргүүлэг таарад гэж. Тэгж байгаа хүн унаад үхвэл яах юм чи? Чи яв заяа. Яхаа гуйж. Чамтай ярих юм байхгүй. Чиний зөрчил бол арай дэмжсэн. Та нар больцгоо заяа яв. Яв аа чи яв. Яв гэж байна. За, сайн байна уу? Ассаламу алейкум. Акига тэншин. Жилийн өмнө 22-ын товшоон дээр үнэмлэхийн хураалгасан бөө 47 39 ширгүүлтэй зийлзэн 30 дээрэн хоёр ямаа ичсэн машины жолооч Амарбек гэдэг ах нь байна. Ямар ч зөрчилгүй байсан. Ши миний үнэмлэхийг ой Амарбек гогшинхой таны бокс шатсан байна гэсэн. Би тэгээ хэлээ биздээ. Настай хүний бокс шатдаггүй гэж хэлээ биздээ. Тэгэхэд чи би танд машины гэрлийн чинь хойдлын чи гэрлийн бокс шатсан байна гэсэн шүү дээ. Ой, чи гэрэл гэж хэлээгүй, бокс чи шатаж гэж чи кэл амар доромжлоо биз дээ. За, уучлаарай, уучлаарай. Ой, үнэмлэхээ авъя. Та юу яа л даа? Юу яа заяа. Маргааш заяа юу яа? Өглөө эртхэн шиг заяа юун дээр сонгон хайрхан дээр яваад очи тэнд байгаа за. За, одоо би нэрээ айгүй хэцүү байна. Би тэр сонгон хайрхан дээр чи очиж үзсэн. Очсон шин тэр тойруулаад кок асгацсан зүгээр л нүцгэн уул байлээ шүү дээ. Би таныг ой сонгон хайрхан уул руу биш ээ, сонгон хайрхан дүүрэг рүү очих байхгүй ямар хайшин. Ой, дүүрэг гэж ямар юм байна? Хөдөөний хүн би мэд. Ээ. Энэ Гончгоо яриг нэ. Үгүй, чи дөнгөж саяхан тийшээ яваа үстэй чи. Харин би утсаар ярьсаар байгаа, тэгээ сая энэ төрөөд ирлээ. Чи ямар аймаар зүү зэрэглээ шиг юм бэ чи одоо? Энэ нэг Гончгоо. Ямар Гончгоо? Яга манай нэг хуралд орохоос өмнө ярьчихъя гэдгсэн. Чи ярихгүй заа юу. Чи яасан их олон том том дарга нар таньдаг, яасан их арын алгатай юм. Би цагдаагийн албаа гэж ажиллаа хийж за. Миний ажил битгий садаа болоод яв заа юу чи. Би өглөө эрт юманд явах байхгүй. Чи дүрэм зөрчөө өстө чи яах гээд байгаа юм бэ яв. Чиний өглөө эрт явах чи хэд ч хамаагүй заа юу. Яв чи. Хайши. Яах гээд байгаа юм бэ чи? Ахаа гуйж штэ тхүү. Би яах аргагүй бүр яарад манай эхнэр төрөх гээд би тэгээ хурд хэтрүүлсэн байхгүй юу? Өө, чи яасан муухай худалч юм бэ? Ээ, үнэ. Чи 3 оны өмнө чи надад баригдаа үстэй. Баригдаа чи юу гэлээ? Эхнэр төрөх гээд байна. Амсар нэгц 1 3 2 3 3 3 гэхлээр би чамайг явуулаа үстэй. Үгүй ахаа, тэр чинь манай гахаа төрөх гээд би яараа. Би хүнд харамчлаа таараа шид. Ээ ахаа өгчөлтөө гуйж штэ би такси. Маргааш өглөө ирээ. Ямар ч асуудал. Яг үз ахаа. Яв яв яв. За, баярлалаа. Яв чи яв. Ой, миний акийнхаа үнэмлэхийг өгч акийнх нь авгаа жирэмсэн одоо төрөх гээд ус нь гарч ийн гэж байна. Аа? Ус нь гарч ийн гэж байна. Та одоо болиорой зүгээр хөгшин хүн байж ш. Худлаа яриа зүгээр. Ой, бага дарамжлаараа хөгшин хүн гэж хөгшин хүн хүүхэд яаж болдгоо юм уу? Хайшээ би. Би бүр одоо жил гаруй чиний хойноос явсан шүү дээ. Энэ адууны мах жилийн өмнө чанцсан. Одоо казван. Аль Энэ гоё үнэртэй үздэг гоё баг биз. Болох. Болохгүй ахаа. За яг битгий наа чи авилгалын нэг хэлбэр за юу. За. Одоо сүүлийн үед дээр камераас бичдэг болцсон шүү дээ. Ой, камераар бичиж байгаа юм уу? За, энэ зураг дээр гарна тийм ээ. Энэ нөхөр 22-ын товчон дээр миний үнэмлэхийг хурааж авсан өнөө Ясвата гэдэг гайхалтай. Та зүгээр. Юу яс мас вэ? Ой, яс биш, Өөк бата гэж. Ой, ой. Би одоо энэнээс үнэмлэхээ авах гээд олон нялхнаа хүүхэдтэй амьдралаа арай ч авч яваа нэг жирийн жолооч акмат хүн байна. Одоо энэний дэргэд адууны мах бариад жил гарын зогсоод өөрөө яс болж гин үү? Тавиач та яс ядарга. Би ажлаа хийе л дээ. Үнэмлэх. Би өгье за юу. Би өөрөө хөцдөж олж өгье за юу. Та ядаж дөрвөн замын уулзвар дээрээс гарчих. Мах бариад хойноос За би тэр замын цаана гараг хараа байж за юу. Байж За за байж. Холхон шиг байгаараа над мах цахаа холдуулаад ямар хайшээ. За за. Йоо чи ч ямар аймар юм бэ? Дөнгөж сайхан чи ичээрээс машин цугаад яваа үсттэй чи. Тэгээ утсаар ярьсаар байгаад хүрээд ирлээ. Энэ элбгээ ярих гинэ. Ямар элбгээ? Чи болиоч. Чи яас аймар том том дарга нар танд юм бэ чи? Чи болилтой чи. Би ярихгүй за. Чамтай сая зүгээр л ярья гэсэн шүү дээ. Хойш энэ Монгол улсад хууль дүрэм гэж юм байдаг юм бол хууль дүрмээрээ явъя за юу. Өө за энэ хууль дүрмээрээ явж байгаа нь энэ үү? Оо за. Би арай энэ шиг ингэж яваагүй шүү яа. Өө эмэгтэй жолооч. Яа. Яа. Юу. Хэсна. Хүүгээ хараад ээж нь ёстой. Зоригтой дүрэм зөрчлөө шүү дээ ээжийнхээ. Ээ зоригтой ээжтэй хүн сайхан юм аа. Биш ээ би энэ хүнийг танихгүй. Яагаад байгаа юм бэ? Биш үгүй чи яагаад энэ биш их чихээ үнэмлэхийг хураацсан бэ али аваад ирээ? Аа. Үгүй чи энэ биш их чи гондоо зүгээр бөө сүд али аваад. Би нэг таних. Амрыг ирээ. За эргэн та бичиг баримтаа шалгуулна. Балаараад бай. За энэ шиг чихээ үнэмлэхийг гаргаад ир. Юу яриад байгаа бэ? Уучлаарай би таныг танихгүй юм та бичиг баримтаа шалгуулчих. Балаараад байхгүй штэ миний. Өө за. Замын цагдаагийн ээж бичиг баримтгүй яваад болоод байдаг. Жирийн жолооч бид нар болохоор бичиг баримтгүй бол хаашаа ч хөдөлж болохгүй тийм үү? За уучлаарай та өмнө учрыг жоохон ойлгочихтой. Би үүнийг Би миний хүү байгаа юм. Би ичийн байгаа юм. Болохгүй юу? Аа за. Болно. Тэг ээж нь юм бол та болно шүү. Болно дээ. Аяндаа цагдаа хүү чинь тэгээ чөлөөтэй явуулж байгаа юм. Биш ээ чи чи байж хүн би хүнийг танихгүй гэдэг. Та танихгүй ч яаж өөдөөс би миний ээж юм байж гэж балаараад байгаа. Би ийм ээжтэй биш байгаачгүй за юу. Чадыг Бичиг баримтгүй чи яагаад машин бариад байгаа юм? Түлхүүрээ хураалга. Үгүй ерөө өнөөдөр чи өстө дөрвөн замынхаа гол ирэхээр товдорд юм бэ юу? Түлхүүрээ хураалга. Би тийм Машин чи Хэдэн ганцаараа би дөрвөн замаас хайлас хүртэл алхах юм уу тэг? Би яаж мэдэх таныг би танихгүй юм. Тэр энэ ч одоо яагаад байгаа юм бэ? Чи тийм хогоогүй юм чи. Цагдаагийн эрх чөлөөнд халдчихад баримтчилна. Үгүй ямар солиотой юм бэ? Үгүй яа! Наа машины түлхүүрийг хураалга. Чи яаж хийх хүмүүс? Яа яа. Яаж байгаа юм бэ чи? За яваа яв. Чи дөнгөж сайхан хагараа хугараад бороолцсон гарыг чи бороог нь чи болиулчлаа шүү дээ. Чи яаж яаж мэдэх надад чи бороосон мороо ямар амаатай та цагдаа эрх чөлөөнд халдсан яваа. Чи намайг танихгүй байна уу те? Танихгүй. Би чиний эхнэр Мөнгөнзулын ичи. Сумья доржийн хажицүрэн авгаа байна. Одоо санахгүй байна уу хүүхэ? Би танихгүй ба та яваа эндээс яв. За чи яагаад байгаа юм бэ чи чи? Чи яагаад эрх чөлөөнд халдсан яв. Ой хадам ээж чинь л юм байна шүү дээ. Чи явуулчаач тээ. За би хараагүй бол ёо за юу. Би энэ хүнийг танихгүй. Хадам ээж чинь л юм байна шүү дээ. Явуулчих л да. Би хараагүй бол за юу. За хүү минь. Чи би чамд үнэндээ гомдож чи яаж байгаа чи чи миний гарыг аймар хил амтай хүн байхгүй. Би тэг ганц ороод янз янзын дарга нар танд. Үгүй яа би миний ичиг гэхэд наа чи Монгол ойлгоо. Би тэг газар яа! Аа аллаа. Хей тэнэг авгаа минь эндээс яваа! Хээ! Идсэн хүн хүн ална гэж энэ Монгол ардын зүр цэцүүг яасан үнэ үгүй. Энэ гэртээ доожоогүй юм зогсож байдаг. Дөрвөн зам дээр их тодорт юм байна энэ хүүхч. Яваа тэнэг авгаа минь. Уучлаарай би өөртөө чи нэг юм ярьчих. Энэ хөөрхий амьтан дөнгөж сайхан шар хаднаас оргож байгаа мэдрэл муудаас шизотой балаа авгаа юм байна. Тэгээд намайг ээжээ гэдэг ахгүй юу? Ийм улсууд одоо хамаагүй машин унаа бариад одоо гудамж хөдөлгөөнд оролцоод хүүхдүүд нэг ямар тэнэг юм байдаг байна.. Би хязаа тавгаа байна уу тийм ээ? Та. За хүү минь. За хүү минь наад үгээ сайн санаарай мэдээ. Орой хоёулаа орон гэртээ уулзсан. Уучлаарай та шар хад руу яа. Би шар хаданд амьдардаггүй. Чамд бол тэр үнэндээ гомдож. Би шар хаданд амьдардаг. Оо байна уу? Оо за сайн байна уу хөөе? Минцээ за. Минцээ явж гин үү? За ажил төрд нь бүтэж гин үү? Оо за болж. Аа тий энэ тарин миний хажууд байна. За та яар. Энэ ван дарга яриг нэ. Ямар ван дарга? Яга чи сая нэг урагшаага эмчилгээнд явсан юм байна штэ. Өө тий. Тий тэгэхэд чамд туслаад Өө үйлчлээ. намайг нөгөө авч яваа шинжилгээ минжилгээ өгүүлээд эмнэлэг хэвтүүлээд хагалгааны зардал даадаг ван дарга уу. Ээ одоо Ээ хөөрхий та болоод хөөрхий. Ярихгүй. Чи ямар аймаар юм бэ? Намайг хойш урагшаа явж эмчилгээ хийлгэснийг яаж мэддэг бэ чи? Ван даргатай уулздаг чи яаж мэдсэн юм бэ чи? Чи яасан хүний тус боддоггүй хүн бэ чи? Би ярихгүй заа би. Өвдөж зовхороод урагшаагаа очиод зүгээр инээ тэрэгээс хүн амьтныг гуйгаал яваад байдаг. Гү чамтай зүгээр л амар мэндээ мэдэх гэж Тэр чи би мэдчихээ би тэгэхдээ ажиллаа хийж болохгүй шүү дээ. Чи хүнд их эвгүй сэтгэгдэл төрүүллээ те. Чи яв чи. Яна ээжээ. Ээжээ. Өнөө шүж гэртээ харигч. Өнгөрлөө л дөө. Оо чи харин таньж мэдэх хүн олоорой доо. Би авч чадаагүй, авч чадаагүй. Нөгөө замын цагдаагийн гэрт нь ирчээл хүлээж байна. За тэг. Гүй би яагаад ч би үнэ явган хүний замаар явж байсан. Гэхдээ би айгүй удаан явж байсан. Би тэрийгээ мэднэ штэ. Урдаа явж байсан нэг машиныг гүйцэд түрүүлээд тэгэл явж байсан байхгүй юу? За эргээд Манай нөхөр ирэх болоогүй. Та цаашаа ажил дээр нь очиод уулздах уу? Йоо, энэ хүмүүс чинь ямар аймаар юм бэ? Манай гэрийг одоо энэ хардаа цагдаагийн пүүтэг гэж бодоод байгаа юм хаашаа. Ахаа та явж байдаг үү? Тэгээд Ажил дээр нь нэг бол очиод уулзчих. За би энд гадаа гараад ойрхон хүлээж. Би чамаас нэг юм асуучих уу? За. Чи түрүүн тэнд нэг дүүгээ нэг Сингапур руу сургалтанд явуулах гээд л Тий. Тэг чи явуулж чадж гэнэ үү? Явуулж чадахгүй л байгаа л да одоо. Тийм үү? Би нэг хүн лөө яриад өгөх үү? Танд таньдаг хүн байгаа юм уу? За би нэг асуугаад хийх үү? За тэг. Оо сайн нөхөө. За юу вэ? Ажил нь гайгүй юу? За чи нэг хүүхдийн нэр хийчихгүй юу? Сингаро. Сургалтанд аа. За хэний хэм бэлээ? Амгалан Баатарын мөнгөн багана. Амгалан Баатарын мөнгөн багана. Нас 25. 25 та гинэ. За тэг. Оруулчих уу? За бүх юм нь болно. За цаа. Оо тийм үү? За ямар сайн. За баярлалаа. За би хэлчихье дээ. Энэ 10 сарын сүүлээр сургалтанд явуулахар болчихлоо. Хүүш яха ийм хурдан уу? Хүүш та ямар мундаг юм бэ? Харахад нэг номоо мөртлөө аймаар том ажил амжуулаад өгчлөө. Ёстой их баярлалаа шүү. Зүгээр нэг таньдаг хүн Ёстой их баярлалаа. Чи бас нэг дүүгээ түрүүн Солонгос руу нэг явуулах гээд байсан. Биш Солонгос. А тий Солонгос руу явуулах гэсэн. Ажлаар бас явуулах гэсэн чи эрүүл мэндийн шаардлагаар тэнцдэггүй л тий. Тийм үү. Нөгөө шалгалтанд нь бол орчихсон уу? Орчихсон. Би нэг Танд таньдаг хүн байгаа юм уу? Үгүй би зүгээр асуугаадах юм. За тэг. Нэг даруухан шүү та нар. Байна уу? Оо за сайн уу. За ажил нь гайгүй юу? Аа. Чи компьютер дээрээс нэг хүүхдийн нэр шүүгээд өгөхгүй юу? За хэний хэм бэлээ? Мөнх Эрдэнэ. Амгалан Баатарын мөнх Эрдэнэ. Амгалан Баатарын мөнх Эрдэнэ. 1026 оноо. Үгүй код хэд вэ гэж. 1026. 1026 гинэ. Аа тэгж гарч байна уу? За эрүүл мэндийн үзлэг тэнцээгүй гэж гарч байна уу? Тэгин тэгин. За. Чи наадхайгаа тэнцүүлчихгүй юу гэж? Тий, наад компьютер дээр л тэнцүүлчих хэлдэг. Үгүй яах вэ гэж. Нэг Монгол аав ээжийн хүүхэд яах вэ нэг амьдрал ахуйгаа дээшлүүлээд ажиллаар явж шít чи. За хоёулаа эргээд уулзъя. Тэгээ. За баярлалаа. За. Оо за ямар сайн юм бэ хөөе. За тэгээрэй. Яа сайхан. Энэ дараагийн 7 хоногийн дундуур нэг 6 хүүхэд явуулнаа. Тэрний тоонд оруулчихъя гэж байна. Хүүш та ямар мундаг юм бэ? Нэг намуухан шингэн дуугарч байгаа тест аймаар том ажил амжуулаад өгчлөө шүү дээ. За ёстой баярлалаа шүү ахаа. Өөр тус бол би чадах юм байвал туслана. За. Зүгээр одоо ёстой их баярлалаа ахаа. Чи болвол нөхрөөсөө нэг миний үнэмлэх бичиг. Үгүй тэглүү яхаа би нөхөртөө хэлээд аваад өгье за яхаа. Би нөгөө өглөө эрт юмд явах болчоод ингээд байгаа. За баярлалаа шүү ахаа. Би ойрхон байжээ. Йоо ямар сайхан сэтгэлтэй хүн бэ. Үгүй ахаа. Чи энэ хаач юу? Ой, Сая гадаа гараад танай гэр лүү бусаж орж ирэх гэсэн чинь хаалга чинь онгойдгүй. Үүдэн дээр чинь ийм жижигхэн тооны машин байдаг юм байна. Тоог нь дараад байлаа 22-ын товчоо 22 2 зөндөө үржүүлсэн чинь онгойж идэх юм байна шүү дээ энэ чинь. Хүүш ахаа, тэр чинь тооны машин биш шүү дээ. Юу юм? Айлуудын нөгөө кодоо хийгээд үүд онгойлгодог домофон систем гэж нэг юм байдаг. 22 2 гэж тавьсан энэ товчоогоор ингээ яатсан юм байна тийм ээ? За. Ой. Ахаа. Та битгий шал угаа заяа. Та сая шал угаах чаад манай аяга та угаадаг төмпөн дотор хийгээд шал угаачихсан биш үү? Тэгч үү? Яа хамаагүй хөдөөний жирийн жолооч одоо галзуухны төмпөн ширийн төмөн хамаа угаавал угаана. Одоо би юм хум хийнэ бүгдийг зогсоолно. Яах юм бэ? Хэрэггүй ахаа. Зүгээр. Хой миний юу цай байгаа юу? Юу гэж байгаа юм? Алга аа, алга алга алга. Бүр ярьсаар байгаад хариусаар байгаад бүр Утас зүү байна уу? Аа алга тийм ээ. Аа. Ой, сүү байна уу? Аа бас алга юм байна. За. Би галзуухны шинэ өрөөнд ороод юу яана? Та амарч амарч ахаа. Нөгөө гоё хүйтэн хоолыг чинь ахаа идчих үү? Хүүш ахаа, хүйтэн хоол гэсэнээс та сая салат идэх чаад үндэсний сан дотор хийгээд идсэн байх юм. Та тавгийг сайн хар л даа. Аа тэр чин тавг үндэсний сан байсан юм уу? Тэр хүйтэн хоолыг чинь хийгээ би идчихсэн шүү дээ. За за ахаа та амарч. За одоо аяга чанга угаагаад би цай шинж чамайг дуудна. Муу бата өлсөн адууны макан қалаа. Яах юм бэ? Оо байна байна байна. За ашгүй чи бас хүн олоорой заа юу. За юу нөхөр чинь нэг сүү талх аваад нааш орж ирж байна гэнэ. Би танаа тэр өрөөнд чинь хүлээж авах. Яана. За чи яриараа миний. Байж байж. Ой за миний Маа нэг сүү талх авлаа. За ядруу өгөө. Гайгүй гайгүй. Энэ сүү талх аваад дэлгүүр дотор зогсож чи ардаас сүү авлаа, сүү авлаа, талх авлаа, талх авлаа гэл нэг хөл утсаар яриад мессеж бичээл юм. Ямар сони юм бэ? Өдрөөс хойш янз янзын хүн дагаад намайг жорлонд орлоо, жорлонд орлоо гэх юм. Зүгээр л тэгж таарсан юм байлгүй дээ. Үгүй ээ, үгүй. Миний маань чи бүр залгиж шүлсгүүл орж ирж байгаа үстэй шүгэл дуугарсаар байгаа. Юу вэ? Адууны мах чансан юм уу? Хурдан аваад ирээрээ гол тасрах нь ёо ёо ёо. Чансан! За ид миний ко одоо жилийн өмнө л шансан мах одоо халаасаар байгаад душоонох болчлоо. Адууны мах нь таршилтай. Худлаа яриад өдөржин өлсөөл замын дээр зогсож байгаа хүн одоо чи ингээд нүд чинь дээр идмээр байж ид ид миний ху казван. Болохгүй болохгүй. За идэ миний ко акика үн. Та одоо яаж байгаа юм бэ? Яаса. Чи арай тэмдэж байгаа юм биш үү? Чи юу вэ? Миний халаат таавчгийг өмсөж гэрт зогсож штэ. Хой Мөнгөнзулаа. Яасан бэ өвгөн? Юу болж байгаа юм бэ? Гадны хүн гэрт байж байгаа чи. Юу гадны хүн гэж наадах чинь нөгөө жилийн өмнө чамтай танилцсан найз чинь гэсэн шүү дээ. Би найз нь ирчээл байж яадгийн. Тий. Тий. Энэ чи одоо найз улсуудад бүх юм сайхан шүү дээ. Одоо чиний халаат, миний халаат, чиний таавшиг, миний таавшиг, шиний авгай, миний авгай. Хой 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 хой. Тэр чи арай хэтэрнэ ахаа. За болиорой та зүгээр. Та одоо явалт амар хаашаа би гэрт байж байгаа юм. Яга би одоо юм авал яваалаа глөө. Үгүй таны бичгээр чи би өөрөө хөөцөлдөөд олоод өгье л даа. Би энэ их сонин юм болж байна да миний хөө энэ бид тэр жил найзалж юм штэ. Худлаа ярьда юу найз? Үгүй найз чинь биш юм уу? Биш ээ биш. Мөн штэ энэ яс баташ нь 22. За юу яс бас вэ та одоо. За тэгвэл өөк бата өөк бата. 22-ын товшоон дээр миний үнэмлэхийг хураас ямар ч зүшилгүй. Нутгийн ах дүү нар товшооны сан хүлээж. Би энэ хот руу үнэмлэхгүй болохгүй байна. Тэгээд би явган микро зикр шикэлдэж ирж байна. Хүмүүс ачаадгаан 22-ын сан шармагтайгаан тасчлаад намайг хүлээж байна. Би ямар ч зөрчилгүй богс чадсан л гэсэн шатаагүй байгаа үсттэй. Та одоо явчих заяа. Би таны бичиг баримтыг маргааш өөрөө очиж хөөцөлдөөд олоод заяа. Тэнгуут олонгуутаа онгоцны зөөгч өгөө танд тань руу явуулчих. Би бол нутагтаа бол чөлөөтэй явна. Миний хоёр хүү замын сагда би бол чөлөөтэй явж байгаа юм чинь. Уул уугаал жалган дээгүүр гараавал гараагаал онколт горн босгож тавьшаал тэгээд явж байгаа. Энэ хотод чинь хэцүү байна. Одоо ингээд таавшигтайгаа явдаг явдаг юм уу яа? Болохгүй та одоо за явж үз. Би таны бичиг баримтыг яг олж өгье заяа. Бараагүй заяа. Бараа. За эр хүн хэлсэндээ. За. Гар аши эхнэр тасал. За манай нөхөр за гэвэл ёог баха. За ёогу за явлаа. Ой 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 ой. На халаа таавчиг тайлаа. А күлэжээ. Үнэмлэхээ өгсний дараа халаат таавш гэж өгнө. Яана. Энэ хүмүүс чинь бүр цайрч нэрээ. За миний үг аль ам. Хөө ерөө. За хийж аль. Хөө хөөрхий. Ёстой нөгөө өстхөн. Үлийн даваан дээр гिचээр та манай гэрт орж ирээ байж ах шүү дээ. За, Зулаа минь, танай энэ нөхрийн ачаар би дөрвөн замаас хайлаас хүртэл алхлаа. Ямар вэ? Ээжээ. Уучлаарай, ээжээ. Хүй, би хэн гэнэ? Ээж. Маа! Чи мө юу вэ? Хүй, ерөө өдөр дөрвөн замын олонний нүдэн дээр намайг энэ хүүг чинь ингэж байгаа байхгүй юу? Хүй, яаж дөнгөж саяхан хугараад бараалж байсан гарын минь ингэж бушигсан байхгүй юу? Чиний нөхөр мэдүү? Хүй, ерөө чи мө юу вэ? Энэ аргагүй байдалд ороод би гарыг чинь мөшгсөн шүү дээ. Яалаа гэнэ? Тэр үуч айгүй хэл амтай байхгүй юу? Маа мэдүү? Чамаас болж намайг түмэн амьтан ямар их шоолсон гэж бодож чи. За, Зулаа минь, чамайг халахын олон залуучууд эргүүлж байсан. Авир мэд тэр Бадамарагчаа тэр Болдоо үгүй тэр Дэндв ямар сайхан залууч очиж царай царайчгүй хувцас хувцасчгүй ийм амьтан. Дэндв яриа гэнэ. Та цаана явж. Хой хой хой. Цаана явж. Хой, чи нааш та. Нааш та. Багийн Дэндв яриа. Чи манайд юу хийж байгаа? Энэ урдлын дэндв мэндв чи ер нь яаж мэднэ? Чи гар заа ёо. Багийн. Яв заяа. Багийн. Гараач. Чи энэ гэрийн эзэн юм уу? Би энэ гэрийн эзэн юм уу? Чи дөрвөн замдаа том байж болно заа юу? Би дөрвөлжин квадратаа томръё за. Чи явал та, чи гар. Тэр намайг яв гэнэ. Байж минийхөө. Байжээ гэнэ. За, минийхөө ямар ажлаар яваа юм хөхөө? Үгүй, би нэг машиныхаа бичиг баримтыг л авчих гэсэн. За. Нэг маргааш өглөө эрт нэг орхон руу явах ажил гараад. За. Тий, тэнд байдаг манай хадам ээжийн толгой нэг жоохон өвдөд байна гэнэ. Хүй, энэ ямар сайхан сэтгэл вэ? Энэ яасан сайхан сэтгэл вэ? Тэнд ээжийн толгой өвдөхөд Улаанбаатараас Орхон туул руу машин барьж байна. Энэ ямар сүү шиг сэтгэлтэй. Энэ ямар буртаг шиг сэтгэлтэй хүү вэ? Аа? Үгүй, энэ яасан харьцангуй юм болоод байна? Хойш чи гэрт битгий эрүүл тариад гар л та чи. Явал та. Маргааш өглөө эрүүлдэ чи. Чи дуугүй вэ? Байж яхаа. Гар л та чи. Ярих ярихгүй би мэдье, чи дуугүй вэ? Энэ нэг дуудлага орж ирж байна, би авчих уу гэж. Тэр минийхөө. Байна уу? Оо, за тий. За, ашгүй ямар сайн. Шууд холбоё гэсэн үү? За тэг шууд холбочих. За би байж гин тий. За энэ Обама яриг гинэ. Хүүш. Ямар Обама? Үгүй бид нар Барак гэдэг шүү дээ. Барак Обама юу? Тийм ээ. Энэ шууд холбогдож байгаа байхгүй юу? Яриач. Алсын дуудлага арай гэж холбоол. Би англи хэл мэдэхгүй. No гэд хэлчих заа юу. Үгүй энэ ч гэсэн англи хэл мэдэхгүй шүү дээ. Юу гэсэн үг юм? Үгүй энэ чи Японд нөгөө барилга дээр ажилладаг Японд харалдсан манай олон баяргаа залуу. Барилга дээр ажилладаг бид нар л Барак Обама, Барак Обама л гэдэг байхгүй юу? Чи надтай зүг нэгдүгээр ангиас 10 хүртэл байсан олон баяр уу? Харин тийм гинэ хөө. Өө хөөрхий шууд сая нэг Японоос холбогдоод ирэх ярий гэд. Ярихгүй. Өөч. Чи яасан сүлжээтэй би намайг нэгээс 10 хүртэл олон баяртай байсныг яаж мэдтэй? Чи гар заяа. Гараа. 10 жилийн чинь багын найз Чи ярий. яв. Минийхөө авгайтай юу? Авгайтай хаягдцаа. Үгүй ямар сайхан сэтгэл вэ? Тэг би маргааш нэг хадам ээж дээрээ л нэг очиод Тэр хаягдсан авгайгийнхаа ижийг эргэх гэж байгаа хүүхэд шүү дээ. Ийм тэгэхэд одоо сууж байгаа хүүхнийхээ ижийг алчих гээд байгаа хүн шүү дээ. Энэ ямар юм бэ нэрээ? Минийхөө манайд авгайгаасаа салж байгаа нэг хүн байгаа шүү дээ. Авгай нь хаягдж байгаа нэг авгай хүүхэн тэр байна. Та хоёр хоорондоо ярилцал учраа олох юм биш үү? Би нэг бичиг баримтаа аваад эхлээл нэг орхон руу яваад ирвэл. За. Эх чинь тусланаа мэдөө. Би ойрхон байж яа. Үгүй чи ямар сонин юм бэ чи? Хүн ийм байдаг байт. За Зулаа минь энэнээс салсан дээр вэ за юу? Ерөөсөө надад салсан дээр билүү? Юу? Баруун гар талынхаа дүрмээр ёо юу вэ? Юу вэ Баатар хүүга та гэртээ байна хөөе. Энэ цагдаагийн солиорлоо. Чи бүр галзуурч чи. Тэсэ чи ер нь яв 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 яв. Ой толь угалч уу. Чи яваач чи. Гүүпэр ёо юу вэ? Ёо. За энэ чинь ёстой галзуурсан байна замдаа зогссоор яв. Энэ хүнд ер нь гавьяа байгуулсан юм юу байна? За хэлээт. Авдаг цалин чи хэд вэ? За чи энэ хүүхний биеийн дотроос өөрийнхөө хөрөнгө оруулсан юм хэлээд гэтэ. Хэлээт хэлээт. Хэлээт. Юу авч өгсөн одоо миний охин? Тэрхүү авч өгсөн. 1500 шил тэрхүү тий. Таны хөрөнгө оруулалтыг ийм их бай. Энэ хүн гэр орондоо байдаггүй бай. Одоо улс хувьсгалын ой болно. Та орон гэртээ баярлж ирсэн өдөр байна уу? А? Тэр чинь яаж юу болсон шүү дээ. Хүйтэл болоод морин дээр байсан. Миний галз зураа тий. Одоо та олон улсын эмэгтэйчүүдийн баяраар миний хотыг баярлуулж ирсэн өдөр байна уу? Чи ерөнхийлөгчийн хамгаалал. Би ерөнхийлөгч явахгүй тэгвэл. За та хүүхдийн баяраар хүүхдээ баярлуулж ирсэн өдөр байна уу? Тэр нөгөө нэг чи дараа нь бэлэн хатруулах яг Ийм шиг яг энэ чамд юу энэ хаалгаар яг чигээр За шууд. Нэ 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 нэ. За сайн сууж гин үү та? Сайхан намарч гин үү? Өө, аргагүй, намаржаандаа буугаад хөл хөдөлгөөн ихтэй байлгүй яах вэ? Би Улаанбаатар хотод байна. Тий, сайхан сонсогдож байна штэ одоо хаа байсан Монгол орны баруун хязгаар ингээд тий. За хүү чинь сайн. Тий, би гэрт нь байж гин. За та яар. Үгүй чи хорлоо юу? Тий, ээж нь ээж чинь Ээж үү? Байна уу? Ээж үү? Өө, сайн. Таны биедийнхээ сайн уу? Оо сайн. Би ажлаа хийгээл. Аа. Тань руу ярихлаар нэг ч байхгүй. Тэ? Яасан гинэ? Наад хүүхдийнхээ бичиг баримтыг өгчхөө. Ээжээ, та тийм холоос битгий миний ажлыг заагаад бай заа юу. Чадахгүй за. Үгүй чи юу ш? Чи ямар аймаар юм бэ? Хаавас ховдын булганд байгаа ээж минь олоод яриулждаг. Үгүй чи ямар аймаар сүлжээтэй юм бэ? Өө, чи хүн арай гэж олж ярьж байхад чи ярьчихгүй дээ чи. Хөвсгөлийн засаг даргыг гуйгаад увсын засаг дарга руу яриулаад, увсын засаг дарга нь ховдын засаг дарга руу яриад, ховдын засаг дарга нь булганы засаг дарга руу яриад, булганы засаг дарга нь багийн засаг дарга руу яриад, багаасаа бригадын төвийн засаг дарга руу яриад, тэндээсээ морьтой хүүхэд дахиулаад ээжий чинь дүүрээд сүлжээ барьдаг уулан дээр авчираад ярьж байхад тасдаа ичих юм та чи одоо. Ёстой юу вэ одоо өргөж өргөцөж байгаа шиг юм. Үгүй чи ямар аймаар юм бэ? Тагнуулд ажилтны биш үстэй арай. Яасан хөөцөлдөлгөөтэй хүү вэ? Аа? Хүү эрд. Үгүй ийм хүүтэй байвал ээжийн хүү хоёр их юм амжуулах юм байна да. Аа? Би нэг бичиг баримтаа л авчвал. Үгүй за би чамд ганцхан юм хэлж. Ерөнхийлөгч байсан, ерөнхий сайд ч байсан үгүй. Яв. Яваа. Экс хүргэн дуугүй байж бай мэдүү? Ирээдүйн хүргэн маань тэгээд ирээрээ те ороод ирээрээ за юу. За би Хөөш би чамд нэг юм хэлчихье. Монгол улсад хууль дүрэм гэж байдаг шүү заа юу. Чи яв заа юу. Гар. Чи дуугүй вэ? Энэ гэрийн эзэн биш. Эгч чинь зохицууллаа миний хөө за Би юу. ойрхон байжээ. Тэгээрээ ичнэ. Чи ямар сонин юм бэ? Гар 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 гар. Одоо яв. Яв, яв, Одоо яв, болоо. Одоо болоо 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 болоо. Одоо болоо. Одоо яв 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 яв. Чи өнөөдөр юу хийсэн бэ аа? Юу хийсэн бэ? Яасан дарга? Юу яасан гэж чи? Тэр хэлтэс дээр зөндөө юм болоод байна мөдөө. Тэр прокурор шүүхээс том том хүмүүс зөндөө чи чиний тухай зөндөө юм яриад байна. Би яагаад ч биш шүү дээ. Сайн бол. Нааш. Зогсож. Наашраач. Зогсож. Хөө доогоо дарга суугаач та. Гарч та нар. Наашаач. Чи дагаад өч. Зогсож. Наашраач. Зогсож. Чи яасан том толгойтой хүн бэ чи аа? Чи яасан агуу том толгойтой хүн бэ аа? Би яасан дарга? Би чамайг юмд үнэнч байж гэж хэлсэн байх аа. Дарга би ажилдаа үнэнч л байгаа шүү дээ. Ажилдаа үнэнч байна. Чи ажилдаа үнэнч байж болно. Тэрнээс илүү надад үнэнч бай гэж би чамд хэлсэн байх аа. Тэгэхэд чи яаж байгаа юм? Чи зүрх муутай эвлэгт хэвтэж байгаа намайг яаж байгаа юм бэ? Чи тэр Очирбат даргыг утсаар ярьж байхад нь ярьдаггүй чи гэв. Ямар Очирбат дарга вэ? Би ямар ч Очирбат гэдэг үг. Би чамд оочко ярья гэж байна гэж хэлээ үдээ. Чи тэгсэн тийм хүнтэй ярих ба гэж утсаа. Нашаач чи тэр хэрэг эрхлэхийн Эрдэнэбилэг даргыг ярья гэж ах чи утсаар ярьдаггүй гэх. Би чамд Билгээ дарга ярья гэж байна гэж хэлээ үдээ чи. Чи өөрөө битгий ажил хийлэхгүй аа гэж. Наашир чи миний хүүхдийг хичээлээс нь хөөлгөдөг хэн бэ? Би юу? Тийм бай чи. Тэр хэрлэн чимээгүй багш нь уйлаад. <laughs> Миний охиныг хичээлээс төөсөн байна. Чамтай утсаар ярих гэж Чимгээ багш ярий гэсэн чи ярьдаггүй чи. Дарга би ямар ч тийм Чимгээ мимгээ танихгүй Би чамд Чимгээ багш ярий гэж яах гэж хэлээ дээ. Чи Наашраач. Тэр лавг сүрэнгийн бичиг өрөө таа байна. Одоо өгөөдөх. Одоо өгөөдөх гэж шүү. Чи өгөөд гэж. За байж гараа дарга. Би энэ юунд орхичих. Би чамайг гайгүй би чамайг. Би чамтай нэг тооцоо бодохдоо нэг бодноо гайгүй. Байна уу? Очир батар гов. Хөө дордсрон байна. <laughs> Би яг энэ хэргийн газар байж байна. Тий. Нөгөө нэг нөхөртэй чи уулзаа. Одоо арга хэмжээ авна би. Бичиг баримтыг одоо авах гэж байна. Тий. Та авчлаа гэдээ бараг хэлчихтэй. Тий. За ерөөсөө хэдхэн минут ердөө асуудал байхгүй. Харин тий энэ нөхөр чи ерөөсөө замаа нөхөр байна. Үнэнч байна гэж надад хичнээн удаа хэлчихсэн байхгүй шүү. <coughs> Тий. А чи бичиг баримтыг өгөөд чи. Өгөөтгөөч. Өгөөтгөөч чи намайг алах нь уу? Би сая утсаар ярьчхаад байна. Миний дээр ямар их дарамт байдгийг чи мэдэх үү? Нөө. Байна байна байна. За баярлалаа харин миний бичиг баримтыг авчих шиг боллоо сая. Тий сая гаднаас нэг хүн орж ирээд харин ашгүй нэгсээр байгаад авлаа. За танд их баярлалаа харин тий. Баахан ажилд чинь төвөг удлаа да би одоо тий. Маргааш өглөө эрт юмд явах гээд. Оо за Лүндээ дарга бас тэгсэн үү? Ее хөөрхий. За баярлалаа гэж хэлээрэй. Өө Нямдоржгоо бүр санаан зовсон явж ирсэн үү? Өө за би өөрөө ярья. Маш их баярлалаа. Дэмбэр даргаас асуугаад байсан үү? За их баярлалаа. Би бүр дам дамаа улсууд гуйсаар байгаад бүр нэг баахан газар авчлаа. За урдаас хуу дарга ярьсан уу? Өө за би нэг урагшаа факс явуулъя. За их баярлалаа. Тий за тэгээ би харин Гончготой бас ярьсан. Өө за Элбэгэд би хэлье. За их баярлалаа. Энд одоо бараг авчлаа. За би эргээд ярья. Лавгсран дарга уу. Дарга юу байх вэ? Би зүгээр л нэг хүн энэ бичиг баримтаа хураалгачаад баахан сандраад. Би бас сандраад эмнэлгээс гарч ирж байгаа. Яана харин бүр та нарт баахан ажил гэдэг байхгүй юу харин тий. Тий, уучлаарай намайг. Зүгээр та Очир Батаргыг ай танд юм бэ? Би нөгөө Цэрмаа эгчээр л дамжуул танилцсан. Ямар Цэрмаа гэлээ? Яга Цэвэлмаа дүүл. Цэвэлмаа ах байна уу? Тий. Та таньдаг юм уу? Аа харин бид нар Цэвэлмаа эгчийгээ таньдаг юм бэ? Өө яга арднаас өмбөрлгой танилцуулсан шүү дээ бид нар. Арднаас өмбөрлгой. Тийхгүй яах юм бэ нөгөө насан буянгуй. Тий. Тий. Насан буянгуйг таньдаг юм бэ? Оо, Ирий дарга бид нар чинь хамт урагшаа юмд явж байсан шүү дээ. Чи Ирий дарга. Оо. Яста муухай эднэр нэрээ. Хүн ажилтай байгааг мэдэхгүй ингэж завааруулж идэг. Харин би нүдэн дээр чи арга хэмжээ аваад юм яах юм те төв. Зүгээр би бичиг баримтаа авчлаа баярлалаа. Зүгээр та харж би чамайг ажилд оруулж өгч чадсан байх аа. Тэгвэл ажлаас чи гаргаж чадах байх шүү мэдв үү? Чи яасан томтгоотой хүн бэ? Чи миний үгэнд ордоггүй. Би арга хэмжээ авнаа. Маргааш 11 цагаас миний ажил дээр ирсэн байгаарай чи. Би таныг тусгай машинаар хүргэж өгье. Оо яах нь яах нь яадаг яадаг би хэрэггүй та ажилдаа яв ажилтай хүн. Яадаг би таныг хүргэж өгөхгүй яадаг би бичиг баримтаа авцаа одоо бүр болоо. Баярлалаа баярлалаа. Би таныг харин бүр гончгоод хэлж өгье. Би танд гомдсон шүү. Тэгээд хэлье. Би таныг таны заавал үгүй урагшаага би хуу даргалуу таныг би заавал хүргэж өгнө. Та ажилдаа яв би өөрөө бичиг баримтаа авцаа. Чи өдөр ярий гэж яхад ярьцдаг байсан шүү дээ. За. Маргааш өглөө болохгүй бол над руу яриарай. Би нэг арга бодохоос тоо. Үгүй энэ хүн хүнд чичлүүлсэн хаашаа ажил вэ дээ? Би чи энэ ажлаас болд юм уу да? Юу гэсэн үг вэ? Тэгээ яаж амьдрах юм? Юу ярьж байгаа юм чи? Чи төрийн ажлыг үнэн хийхгүй юм бол өөр хэн төрийн ажлыг үнэн хийх вэ дээ? Багийн ханыгаа уучлаарай. Ээж тэр арай л хэтрүүлчих. Уучлаарай. Муу юм болвол цагдаа. Муу юм болгоны түрүүнд дандаа цагдаа л очино. Сайн болохоор цагдаа байхгүй. Цагдаа ч гэсэн хүн юм байгаа үстэй. Хүн ээ хүн. Маа минийхөө. Энэ юу мөнгө юм? Өглөө дүрэм зөрчсөний торгуулаа ээж нь төлж гинэ. За. Та хоёр бол миний ажлыг ойлгосон бол болоо доо. Ойлголоо миний. Энэ нийгэмд чинь өчүүхэн ч гэсэн шударга ёс байх ёстой байгаа үстэй. Байна байна.